э책 후 에륜 순순히 내랄트랄 아멘. 우군 잠트통 아이러헝 아문드친 주르훈드친 비. эцэн 에륜 순순히 гэрэллээр бидний нүдийг нээн эзний замыг харуулan бидний чихийг нээн амийн үгийг сонсгоо болтугай. 아멘. Үйлс номноос их уншлага. Хорсон олонч тэдний эсрэг босжээ. Тэргүүн захирагчид тэдний хувцсыг хүү татаад саваагаар занчхыг тушаалаа. Ийхүү зодод занчаад тэднийг шоронд хийж сайтар манахыг хуягт тушаав. Тушаал авсан хуяг тэднийг дотоод гинтэнд хийж хөлийг нь дөнгөлжээ. Шүн дундын үед Паул Силас хоёр залбирч Тэнгэр бурханд магтуудуулж байгааг хоригдлоод сонсцоож байлаа. Тэгтэл гинэт шоронгийн суурийг дөргсөн хүчтэй газар хөдлөлт болж даруй бүх хаалганууд нэгдэн хүн бүрийн гав дөнгөн мултарч унжээ. Хуяг нойрноосоо сэрээд шоронгийн хаалганууд нээлттэй байхыг харангуйтаа хоригдлуудыг оргожээ гэж бодоод өөрийгөө ил дээр дүрж алахыг завдтал Паул чангаар өөрийгөө бүх орол бид бүгд энд байна гэж хашгирсанд тэр бамбар авчир гэд үсрэн орж ирэв. Тэгээд Паул Силас хоёрын өмнө чичрэн сөхрөв. Тэр тэднийг гаргах зураа. Ноёдоо аврагдахын тулд би юу хийх ёстой вэ гэв. Тэд эзэн Есүст итгэх тун чи болон гэрийнхэн чинь ч аврагдана гэлээ. Тэд мөнөө хүнд болон гэрт нь байсан бүгдэд эзний үгийг ярьжээ. Хуяг шөнийн цагаар тэднийг гарган шархайг нь угаагаад тэр даруй өөрөө болон бүх гэрийнхэн нь баптизм хүртв. Тийхүү тэр тэднийг гэртээ авчран дайлж гэр бүлээрээ Тэнгэр бурханд итгэсэндээ хөөрөн баярлаж байлаа. Иохны ариун айдлаас хийх уншлаг. Харин одоо би намайг илгээгч өөд явж байна. Гэтэл та нарын нэгэнч надаас та хаашаа явж байна гэж асуухгүй байна. Харин би ийм юм та нарт хэлсэн учраас зүрхсэн уу гашуугаар дүрв. Гэхдээ би та нарт үннийг хэлж байна. Миний явах нь та нарт дээр. Би явахгүй бол туслагч та нар дээр ирэхгүй. Харин би явбал түүнийг та нарт хэлгэн. Тэр ирэхдээ нүгэл зүд байдал хийгээд шүүлтийн талаар ертөнцийг зэмлэнэ. Нүглийн тухайд гэвэл тэд надад үл итгэнэ. Зүд байдлын тухайд бол би эцэгтэй очино. Та нар намайг дахиж ис харна. Шүүлтийн тухайд бол энэ ертөнцийн захирагч шүүгдсэн. Таны үг миний хөл дэх тэнлүү миний зам дээр гэрэл. эцэн бидний ариун библийг амийн үг хэмээн итгэн залбирч амьдран тунаглаж цаг ямагт ариун сүнс дотор амарамаглан ба баярыг баясгалан хэлээ болтугай. 아멘.